За, ингээ хандаа бид хоёр одоо ингээ жоохон сууж байгаа унтаж байна. Сая бид хоёр үүлэнгээ усанд оруулаад Аймар их боллоо. Би ёстой зовлоо. Манай үүлэн усан усанд ороод сүрчжээ. Ёстой мундаг болчих. Би бас нэг удаа усанд оруулж ирсэн. Би тэр анх удаа нэг байхгүй нэг удаа би усанд оруулж Жалан гарсан. Би бүр миний тогоонд үз, тэрээ тогоо чинь зүгээр байвал болно гэхгүй. Тэгэхээр би миний тогоо зүгээр гэхдээ оруулж байхгүй. Шал халуун шалж шалцсан цааш. Тэр нь бол халуун заяа. Тэгээд би сандраад үүлэн уйлаа хандаа сандраад өөр нибагаас өөр хүнтэй усанд оруулж үзээгүй. Хэвээ бөөн юм болж ирсэн чи одоо харин юу вэ, сурч мурцсан шүү дээ. Ямар амархан юм бэ? Би нэг бол ингэж ингэж зүгээр ингэж. Тийм, уул нь ингээл юм ярихгүй л бол хэн ч хамаагүй юу ч хамаагүй нэг юм ярихгүй л бол уйлаад байдаг байсан чи. Одоо ямар юм зүгээр гараа бариад л намайг нэг хараад ээжигээ нэг хараад за хоёр усанд оруулж байгаа юм намайг тий ок ок. Аав чи хайцсан юм бэ гэх. Нөгөөдөг чи хайч ба гэж шүү дээ. Тэгээ одоо сая үүлэнгээ унтуулчаад одоо би өөрөө унтуулсан шиг. Би унтуулсан юм аа. Тийм, унтуулчаад одоо бид хоёр өөрөө өөр өөрсдөө нэг жоохон сууж байгаа. Бид хоёр уулна гэсэн. Тэгээ унтлаа. Үүлэнг унтуулж жоохон хоб баз гэсэн. Тэгсэн чинь хоёр тал утасныхаа нэг дорд талынхаа тоглоомыг Хоёул хоёулаа нэг нэг тоглоомд онцсон. Нөгөөдхөө хоёулаа бүр нэг юм кино тавшлалт явсан. Нөгөө хоёр тишээ буруу харж суусан. Нөгөөдөө тоглоод байвал яг бид хоёр тэгж тэгж ийсэн. За арайч тэгээ богон болчоо л байж. Тий. Одоо нойр хүрээд байна уу нөгөө хүүхдэн чинь унтмаар санагдав юм биш. Одоо бараг юу вэ? Сэрэг цаг. Сэрэг цаг. Йоо, за өнөөдрийг ингээд дуусгая, маргааш үргэлжлүүлье манайхаа. Баяртай, сайхан амраарай хэлрээ. Аа, баяртай. Би өдөө сохол жалаа гэдэг юм шиг. Баяртай. Баяртай. Ороо юм. За, хоол идчихлээ. Hi. Hi guys. Одоо бид гурав өчигдрийн хоолоо халаж идэх гээ. Идгээ ч идээд байж сайхан найруулдаг сүт сайтай. Ёстой янз юм. Жаргал юм аа. Жаргал юм аа ёстой. Йоо, ёстой аарах ус орж штэ. Нэ зах налыг. Урд нь тавьсан байгаа шүү. Баярлалаа. Энэ. А за. Би өчигдөр тэрийг үзчих баахан инээлээ. Өглөө үзлээ. Хамгийн үнэн. За. Бас гайгүй арвихан хоол хийсэн байсан юм шүү. Билет. Би бүр нэг шарсан хүнд өгнө бүр. Биш шарсан талхны бүр. Үнэ гэхдээ яаж угаасаа гоё л доо. Тэ? Аха. Яа. Би хань хоолноос идэх үү? Уух хоёлаа. Болох уу? Талхай. Талхай ялбар бахад байсан л доо. Хоол Талхай. Хоол нүрхгүй л бага хоол хийсэн л гэж бодлоо. Үгүй би яг тэнцүү гурван л хуваах хэрэгтэй юм. Би өөрт тэрэндээ сайн. Зүгээр яг тэнцүү гурван хуваачихад талхай барах. Би заримдаа тэгдэг шин. Яагаад ч юм. Тэгээ төөгөө жоох хоёулахнаа явж төөгөө жоох илүү нөхсөн өөрөө жоох явж мэдсэн. Чи идэх үү? Үгүй зүгээр болчихсон. Яг нэг чадаагүй. Тэр юм. Яг Эсвэл олон хүмүүс байхаар үгүй гэхдээ яалч тэгээд идэг. Тэгээд амар хөрөг шүү дээ. Ингээл хоол моол ингээл аягалаа шүү дээ. Тэгэнгүүт эхлээд надад өгч мөгөн заяа. Тэгэнгүүт тарь чинь чи өөрөө авсан уу гэдэг нь за баялаа дэлгүүр надад галан дээр мэдчих. Үгүй. Салаттай бэлтээд байгаа юм шүү. А тийм үү. Тэгвэл зээл идчих үү? Тэр маасад ид. Тийм бэ. Үгүй юм яг чи ийм юм идснээс энэ орог арай гоё амттай мэдсэн дээр өнөөдөртөө. Ой ой. Өө тийш тийм. Мартчих юм оо. Энэ хүн бол хөргөч ухаж мөч болохгүй нөгөө нэг гам те. Тийм хүн байдаг байхгүй юу? Байхгүй инээж байгаа л хөө. Мартчих юм оо. Одоо надад хүйтэн байгаа зү. Булангаас нь барьж штэ ингээд. Судлаач хийсэн нүдэнд барьсан юмсан. Ийм байна манайхан. Өчигдөр сүрэх чухал мах гаргачихсан. Жон чанга хэлчихлээ. Үгүй. Энийг Эба сонсвол уурлана л даа. Тэгээ Эба үзэхгүй байх. <laughs> Гэ ер Чаач амжихгүй байгаа. амжихгүй байх. Ер нь ойрын хэдэн сард үзэхгүй байх. Баярлалаа. Аа. Эсвэл наадахыг жоон тэгэхээр чи бүр урсчих юм байна. Хот. Ингээл хэсэг тавьчихгүй. Гэхдээ өглөө сахар идээд яах вэ л гэж бодохгүй юу? Тэр өдөр гоё юм идсэн тийм үстэй. Тэгсэн чи өдөр болж иддэг. Харин тийм. За гэхдээ яадаг юм чи би организмын хувьд өглөө шүү дээ. Хоол өндөр хийх юм гэхдээ те. Нэр Шэнгээр. Яа. Шүдэн дээр чи тийм харагдсан. Яг Харин энэ хоног хоёр аятах юм аа. Юутай идэх юм те. Ямар ч юм бэ. Харин чи энийг яаж чад. Наа чи нөө сахар махар чихэр мөхөр нэг хэрэггүй байгаа болохоор энэ хоёроос л хамаг таашаал авч байгаа шүү. Кек аваад идчих. Тэгэхээр би яаж энэ хоёроо багасгаад оронд нь өөр нэг гоё юм аваад идчихээ гэдэг ч байгаа байхгүй юу? Хүний найзын сэтгэл байна да. Аа. Орой хоол болохоор юу? Ороомог. Ором. Гоё салаттай ороомог. Манай ханд ороомог идмээр юм. Энэ чинь бас урлагийн амьтан билээ. Хоолны урлаг гэдэг чинь юм шиг. Ороомгүй. Чамайг Аа. ёо. Тэгэл ороомгийг урлаг гэж хэлээ сууж байгаа үгүй. Харин хийхэд бас юу хичээл зүтгэл хэрэгтэй юм шиг хэлэх гээд байгаа юм байна. Энэ ороомог хийх гэж байгаа хүмүүс урлагийн амьтан билээ. Хоолыг бол урладаг юм билээ. Баярлалаа. Аятах амьтан билээ. Сайхан амьтан минь аваад үлчихсэн да. Танд явах гэдэг юм даа гэх. Үнэ. Үнэ. Тогоогоо бариулж юмсан да. Өрхөө татуулж юмсан да. Зэ зэ зэ. Энэ дээдлийн энэ зам дээр нь хөл нүцгэн алхдаг гэнэ. Бас яадаг ямар юмны эрүүл мэндэд яадаг гэдэг сайн л гэсэн гэнэ. Ёстой мэдээгүй мэн өмнө явж байхдаа. Одоо бид гурав гараад эмнэлэг явж байна. Хай гэрээ. Bye. <laughs> Ямар failed юу бас яасан? Наа чи failed байгаа юм биш үү? Failed байгаа юм биш үү? Хөөгөөс face. Аа. Ингээд нөгөө дагадаг. Аа. Хоёр хүн болохоор болиулчихж байгаа байхгүй юу? Тэ чи яах юм? Чи идээ гайхуулаад байгаа юм уу? Оо за одоо бүр ид гайхуулсан болчлоо гэх. Hi guys. Hi залуусаа. Нэг өвөө муухай хараад шүү. Аа ингээд хүнсээ цуглаад явж гин. Тэр дөрөв хүнстэй явж гин. Тэр дөрөв хүнстэй аюултай үнэтэй хүнсүүд авцсан явж гинэ. Нэг цэцэг бэмбагч юу гэсэн байлаа. How much is it you see яасан бэ гэсэн тэ. $1000 ч гэлээ юу лээ? $1 million ч гэлээ юу лээ тийм. You have it? No гэл. А тэгцэн байлаа. Тийм. Тэгээ дахиад нэг юм хэлээд энийг харуулаад тэдэн доллар тэдэн төгрөг. А төгрөгөөр ч яриагүй бүгдийг доллараар ярьсан байх. Do you know Chanel? А. Ямар ямар юу гэсэн. Би гэхдээ тэрийг бүр чилөө. Би тэрийг өстэй өө аймар хүйтэн биш үү. Тань сайн сэрүүхэн байна уу гэж асуусан шүү дээ. Одоо л яг сая л ухаарлаа. Чихээ бөглөө. Чихээ бөглөхөө больчихсон юм өөрөө. Малгайтай болохоор зүгээр гэж бодсон. Өчигдөр аймар халуунсан. Уржтар. Өчигдөр арай харин бороо орсон байлээ шүү дээ. Харин тийм мартчихжээ. Өш энд нөгөө юу аймар чимээтэй нөгөө маш замын хажуугаар болохоор тэр бид бүр арга гадаад энийгээд миктэй ярьж байгаа байхгүй тий миктэй ярьж байгаа хоёр хүн нөгөө нэг ингэж ингээд би биендээ өгч авалцж ярих жоох хэцүү байгаа шүү за. Тэгэхээр юу мун гарч марж аргалаа сонсоорой. Тий аргалаа сонсоорой заяа бүдэг бадаг сонсогдож магадгүй шүү заяа зарим нэг хэн нэгнийх нь дуу муу байс за. За тийм байна. Өөр хэлж ярих юм байна уу? Өөр хэлж ярих юм алга даа. Би жоохон юм ярих гэж бодсон ч гэсэн боломж байхгүй юм шиг байна. Одоо ингээд ярихаа болиё доо. Баярлаа. Гүүгөө явчлаа энэ бүсгүй. Яа нанараа. Төрөөд өчигдөр нэрээ Үүлэнгийн төрсний, Хандаагийн төрсний 30 хоногийн ай боллоо. Наа. Хүүхдээ явуулчхаад гол нь ингэж штэ. Хүүхдээ явуулчхаад гол нь хүүхэд зогсохгүй байх оронд өмдөд ачаа буцаад төрж байгаа байхгүй юу? Ямар балай юм бэ, сонирхолтой юм бэ. Яасан? Do you know it? Do you understand? No. Уруу эсвэл яана? No. Уруу байсан бол хийхгүй штэ. I don't have it. Аа, тэ. Одоо бүр ингэж англи мэдэхгүй новш болчлоо. Та нар англиар ярихгүй 3 жил understand гэдэг үгийг understand гэдэг хүмүүстэй хамт амьдрал ийм л болно за юу. Бого Кинг. Бого Кинг, Бого Кинг. Харин тийм. Бого Кинг. Оранжи. Оранж ямар би ямар сони аяг Японд л хэлчихвэ. Аа. Би ч бас Япон хэлтэй юм шүү. Аригато гозаймас. Аа. Мэдрэл дураг штэ. Бас л бид хоёр ингээ хамт байхаараа нөө тархи толгой ажиллахаа байчихдаг. Яг тархигүй хүмүүс болчдөг байхгүй юу? <laughs> За одоо чи ингэ шүү заяа хандаа. За одоо 1 2 3. <laughs> Бүтэхгүй. 아저씨가 낚시꾼인데. Бид хоёр таарсан юм. 얼마지? Араа 3 шиг нь 2000, 6 шиг нь 4000 гэнэ. Тэгээ энэ бид хоёр өмнө буурстай бурамтай гэж хоштой бурамтай гэсэн шүү дээ. Одоо болохоор сүүн кремтэй гэсэн үү? Сүүн крем ахаа. Тийм, сүүн кремтэй. Төрөл нь бас байдаг юм байна, сүүн кремтэй. 고마워요. За шууд тест. Амар. Гоё. Ок. За бид хоёр дахиад жоохон явж ирж байгаа үдэнтэй ийм газар дахиад тараад ирлээ. Энэ жоо салхитай жоохон сэрүүхэн байна. Тэгээ төгөвнөд хандаа бид хоёр жоохон энэ соёо соусаа затчлаа. Хандаа бид хоёр одоо жоохон нэг халуун юм идээд хийгээд байж гин. Гоё. Мэ. 피아노 뒤에 차 있거든? 엄마 이거 계산하고 갈게. Мм. 너 오뎅 하나 먹을 거지 여기서? 맛있다. 여기도 납득 좀 맛있어. 맛있다. 땀 흘리네. Тэр нэг 그러면 오뎅이 너 과일 3개 먹었지? Болсон уу? Барахгүй мó? Би зүгээр энэ шүлийг нь уух. Одоо бид тэр нөгөө нэг энэ загасны талхны пиццада дотроо пиццада төрлөн лөө. Тийм дотроо пиццада төрлийг нь идэж үзэх гэж байна. Тэр нь 1000 вон гинэ. Пиццад нь угсаа үнэтэй юм уу? Тийм байна те. Камера юу? За. Ийшээ зогсож та тий. Дотор задвалаа цаад яг гоё болчлоо тий. Айгу цэрэг салхитай байна. Тэгээ жоохон чийгтэй болохоор айгу жиндүү юм аа. Энэ маань зүгээр байгаа. Үгүй харин зузаан гайгүй байх аа. Би тэр яг нөгөө нэг кремтэй талхаа идэл аймар энэ юу юм бол үдэнтэй байх та. Гөө гөө. Үдэнтэй ингэж яаж мэдэх? Тий. Тэгэл нэг нэг Үдэнтэй юм мэдсэн бол эндээс ирж авахгүй тий. Тий. Тэгэл нэг нэг идчихв. Тэгээ угаасаа айгу халуунаараа байх шиг. Cheese хот дог гэдэг нь дотроо нэг юм cheese тэй юу байдаг байхгүй юу? Бас уу. Тий. Ваа, энэ хараа штэ, хараа штэ. Өнөр яг л пицца юм шүү дээ, тий. Тий. Уул дотроо пиццатай юм чи. Оо. Хоёр. За хандаа охиныхоо үзүүлэх эмнэлэг дээр ирсэн байна. Хандаа бид хоёр. Хүмүүс үзүүлж байна. Энэ аягүй хөөрхөн бомбор шүү дээ нэрээ хараа. Энэ даги чинь яаж идэм бэ нөө? Хүүхд төрс ихсжүүлж идэм бэ нөө? А миний охин дагигчтэйгээ Хангук мартад ирлээ. Дагигч нь миний охинд хайргүй юм байл шүү. Сэгсчээ хайчтай байлаа. Тий. Бүр сэгсчээ хайчдаг юм байлээ. Одоо энэ нөгөө нэг юуны солонгосчуудын кимчи тардаг цаг болохоор ингээд баахан кимчи мимчи ингээ баахан юмнууд хямдарцаа. За над руу эргээ ор. Бид. Дарус ёо. Мартад орж ирэг. Ёо, баярлцсан мөр. Хөөх юм ингээд золбинтой л явж ивэл жаргалтай. Бэ чи юугаа барь, би энэ Марта мэддэг болохоор зөвөр замчлаа явчих. Өө, энэ дуу яваад шүү заа. Йоо, наад юу гэдэг юм бэ? Золбинтойгоо л өдрийг. Хм. Гэтэ би гинжи дарж мэднэ шүү дээ. Аа. Би чадна шүү дээ. Амархан шүү дээ. За, бид нар Daiso дээр ороод ирсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь шинэ жилийн нүдийг хараа бүр ямар хөөрхөн юм бэ ваа. Хандаа минь тэнд. Бид хоёр жоохон нөгөө нэг одооноос өнөөдрөөс ахуулаад сэрүү орж байгаа юм байна. Мэдэхгүй баахан алхчихъя гээл хэрэгтэй гараа явсан. Гам будаа. Хэвээ гам будаа. Баларсан да хүүхэд дараал аячлаа. Хүүхэд бол дараагүй заяа. Ээж нь дарсан. Ээжийн гам одоо будаа. Одоо тэгээ зузаан хувцас өмсгөө загнаалаа сууж байна. Би босон. Би зөндөө юм хийнэ одоо. Би одоо босоод аяга дагаа угаагаа дараас нь гурилаа зуураа дараас нь салаатаа хийн, салаатынхаа төмс мөсийг ёо би бүр аймар Чи одоо төмсөө гаргаад тавиад гайгүй гисгэж үлнээс төмс нь ялгаад байна. Үгүй зэ. Чи гурил зуурч. Халуун ус мэх. Юу ч найз нөө зарч. Тийм үү? Ийм байхгүй юу? Ах нь л. Ми батган налтнаас юм аа. Ашгүй нь хууларсан гүрлээ. За, залхуураа жоохон суугаадах юм бай. За, ширээ замбраагүй байгаад sorry. Бид хоёр одоо оромгоо идэхэд оромог хийх гэсэн чинь гурилнаас гурил байгаа гэж одоо гурилнаас бүх юм авцсан байсан чинь гурил нь дууссан байсан байна. Дуусаж байсан байна тий. Тэгээ нэг жоохон гурил үлдсэн байсан. Одоо би Би надаас юм. Одоо би зүгээр чам руу хараалаа ярьж штэ. Аа. Ёстой гоё юм. Манай хүн даарцсан, зузаалцсан. Тэгээ хоолноос өмнө гээд нэг шөл уух га түрүүний авсан бүдрүүстэй гоймонгоо идэх гээд байж байна. Нэр. Энэ болохоор энэ өндөгтэй. Одоо энэ гоймон гэх юм шүү дээ. Яг гоймонтой байдаг байхгүй юу? Солонгост. Тэрнийх нь бүдрүүстэй хувилбар. ASMR би одоо дуу оруулна. За тэг. За. Араас нь тэг. За, нөгөөх амсах гэж байна. Дахиад дуу оруулаа да. За. Аа. Амар халуун. За, одоо би оромог хийх гэж байна. Оромог хийх гэж байна. Миний оромог юу яасан? Нөгөө нэг уулын жоохон халуун бүлээхэн ус идэг штэ. Тэгсэн чинь би <gasps> яана энэ халуун бүлээн ус хийгээгүй зүгээр тасалгааны температурт энийг дуурайд ус буцалгасан чинь нөгөөдөх нь яг удаас намартаа хөрчиж. Тэгээ за дахиад буцалгачлаа лээ гэж залхуураад. Одоо жоохон хөөлтгөө болж магадгүй. Хөлтөөлч болж магадгүй. Оромгны зайдас маань. Сүүлд төв тэр тусдаа гараад би нэг 7 жилийн өмнө оромог хийж исэн юм. Ингээл хийчихвлээ. Тэгэл энийг өөр ороочихвол юу лээ. Энэ арай багтцсан уу? Яана багтчих шиг боллоо. Ой. Жоохон гараараа сунгах юм. Яночка Богданасан. Янушка дахиад Богданаас.. За саваалт саваалч зузаахан гурлаар томхон шиг орох юм биш үү? Яг нэг солонгос ч үлээ монголчуу салат шүү дээ. Спам Аймар солонгос амт. Салат. Аймар солонгос. Чи амсыг хичээд идсэн байж штэ. Нэг халбага шүү дээ. Пүү одоо хэдэн халбага идсэн байж штэ. Нэг хэдэн том халбага идсэн. Ямар хоолны халбага идсэн юм аа. Юу байд юм уу? Ибам бад гээд дахиад гурал яах гээд байгаа юм бэ хүний салат идчихгүй гэдэг. Тэгэхээр гурлаа зурчих уу? Тэгсэн жаах эхлээд энийхээ чиний идчихье. Байдгүй л юм дуусгах чи одоо дууслаа шүү дээ. Тийм. Тэр хоёрын хоёр дараа нь зурлаа. Хоёулаа энийхээ хийчихье. Зөө. Чи тэгвэл усаа буцалгаж. Тэр жоохон амаръя. Усаа буцалгаж. Би зур жоохон амар. Арай л их ажиллаж. Арай л ажиллажлаа. Найзаа. Би бараг ажилласнаасаа илүү ядарч байна. Адлаа. Дагид ганц хийж өгч байгаа юм аа. Газ асаах. Би газнаас жоо айгаад байдаг байхгүй. Тэгээ хандаагаар дандаа газыг асаалаа. Дагид хөө ганц тусалж байгаа юм маань газ. За одоо буузаа гаргах цаг болжээ. Биш буузааг нь оромгоо. Вау. Күркэн. Би мэдсэн юм аа. Ус хөөхгүй байх гэж бодсон юм аа. За энэ дээр fail. За тэгтээ яах вэ? За кэр. Оромго бол янзын. За энэ нийслэл салат маань байна. Оромго нь угаасаа хөөсөнгүй. Гэтэ дажгүй. Ёстой гоё. Амт нь байсан аймар гоё. Аа. Амт нь аймар гоё. Амт нь бол аймар гоё юм гинэ. Газар ууж. Оо тийм. За ок. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. Одоо бид хоёр унтлаа. Манайх хоёр унтахаар өрөөндөө орлоо. Би ч гэсэн унтахаар явлаа. Баяртай. Өнөөдөр хамт байсан баяр. Юу ч хийхгүй байсан мөртлөө яг унтахдаа хийдэг тий. За баяртай. Сайхан амарцгаагаарай. Bye bye.